Хөтөлбөр үргэлжилж байна. Тэгэхээр Монгол улсын эрчим хүчний салбар өвлийн бэлтгэлтэй зэрэгцэн санхүүгийн дарамт, за мөн хүний нөөцийн шаардлага, хүчин чадлын эрсдэлтэй нүүр тулж байна. Тэгэхээр ийм цаг үед цалин хөлс болоод салбарын өр төлбөр, за нийлүүлэлтийн найдвартай байдлын тэнцвэрийг хэрхэн хадгалах вэ гэдэг асуудал ялтчгүй бодлогын түвшинд илүү хурцаар тавигдаж байгаа юм. Харин тэгвэл CNBC-ийн студид эрчим хүчний сайд Найдлаа хүрэлцэн ирээд байна. Танд өглөөний хүргэе. Баярлалаа. Тэгэхээр бас Монгол Улсын засгийн газар шинээр эмхлэгдэн байгуулагдаад бас харьцангуй богино хугацаа өнгөрч байгаа шиг байна. Одоо 2-7 хоног гарантай ерөнхий нэг ийм хугацаа явж байна. Тэгэхээр таны хувьд бас эрчим хүчний сайдын албыг аваад удаагүй байгаа. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөл байдлын хувьд ямар байгаа талаар та бас нэг тодорхой мэдээлэл өгөхгүй юу? Монгол улсын эрчим хүчний салбар энэ ямар хэмжээнд явж байна? За, эрчим хүчний салбар бол Монгол улсын ер нь аль ч эдийн засгийн суурь салбар нь болдог. Эрчим хүчний салбар амжилттай байж үр ашигтай байж эдийн засгийн өсөлт гарна. За, өнөөгийн байдлаар бол яг бодиттой шууд тодорхой хэлэх ёстой байна. Эрчим хүчний салбар дээр хийх ёстой ажлыг цагт нь хийгээгүйгээс, хөрөнгө оруулалтыг хийгээгүйгээс, технологийн шинэчлэлийг хийгээгүйгээс, ер нь салбарыг шинэчлээгүйгээс болоод одоо ужигирсан олон жилийн хур асуудал хуримтлагдсан байна. Энэ бол яах аргагүй өнөөдрийн бодит байдал. Энэ нь юугаар илэрч байна вэ гэхээр нэгдүгээрт бид нар цахилгааны хязгаарлалт хийхээс өөр аргагүй байдалд ороод өнгөрсөн жилийг иргэд бүгдээр санаж байгаа. Тэгэхээр цахилгааны хязгаарлалт хийхээс өөр аргагүй байдалд орно гэж байгаа чинь бид нар хангалттай цахилгаан станц их усрээ барьж чадаагүй, цагт нь хийгээгүй л гэсэн үг. Эдийн засаг өсөөд иргэд хэрэглээ нэмэгдээд байхад бид нар тэрэнд нь таарсан цахилгаан станц их усрүүдээ барьж чадаагүй л гэсэн үг. Таарсан дамжуулах шугамаа барьж бүтээн байгуулж чадаагүй л гэсэн үг. За, энэ бол ноцтой асуудал. За, хоёр дахь нь салбар өөрөө санхүүгийн хувьд, мөнгөн урсгалын хувьд хүнд байдалд орсон байгаа. Өөрөөр хэлбэл тэнд ажиллаж байгаа 17 мянган хүн байгаа. 17 мянган хүний өдөр шөнөгүй ажиллаж байгаа хүч хөдөлмөр зүтгэл үнэлэгдэхгүй байна л гэсэн үг. За, эргээд энэ нь бол санхүү хүнд байдалд оруулаад цаашдын хөрөнгө оруулалт засвар үйлчилгээ, ер нь найдвартай, чанартай цахилгаан дулааны эрчим хүчээр хангах үйл ажиллагаа тасалдаж байна л гэсэн үг. Тэгэхээр бодит байдлын хувьд төсөөл ийм байна. Тэгэхээр бас ер нь таны хувьд бол бас санхүүгийн чиглэлийн мэргэжлийн хүн шүү дээ. Тэгэхээр салбарын хувьд бол эрчим хүчний салбарт бол одоо сая бас эрүүл мэндийн сайдыг тухайлбал санхүүгийн мэргэжлийн хүн томилогдлоо гэдээ нэлээд хүмүүс шүүгж байсан. Тэгэхээр нөгөө талдаа бол сайдын хувьд бас нэлээд шинэ шийдлүүд гаргаж ирж байгаа шиг байна. Тэгэхээр таны зүгээс гэсэн бас тийм хүлээлт байна гэж ер нь бол хараад байгаа. Өөрөөр хэлбэл энэ салбар өөрөө хур их асуудал хуримтлагдсан төвөгтэй менежментийн зайлшгүй оновчтой шийдлүүд нэлээдгүй шаардж байгаа нөхцөл байдалтай байна. Тэгэхээр энэ богино болон дунд хугацаанд яг авч хэрэгжүүлэх таны зүгээс эхний ээлжийн нэн шаардлагатай арга хэмжээнүүд ер нь юу гэж тодорхойлж байна? За, ер нь зүгээр салбарын сайд хүн юу хийх ёстой юм? За, би бол олон ажил байгаа гурван зүйлийг дурдъя л да. Нэгдүгээрт бол тэр салбарын бодлого стратеги нь ямар байх ёстой гэж тодорхойлох ёстой тэрэн дээр тэргүүлэх ёстой. Хоёрдугаарт тэр салбарт ажиллаж байгаа тэр одоо манай салбарт жишээл 17 мянган хүн ажиллаж байна. За, болон эрчим хүчний салбарын үн цэнийг нь өсгөх ёстой юм байна. Олон нийтэд, нийгэмд, гадаад дотоод. Гуравдугаарт нь энэ салбарын бүтээгдэхүүнийг тэр бүтээж байгаа баялагийг иргэдэд, улс төрчдөд, одоо шийдвэр гаргаж байгаа улсын их хурлын гишүүдэд, бусад салбарынханд, гадаадын хөрөнгө оруулагчдад, дотоодын бизнес эрхлэгч хөрөнгө оруулагчдад ойлгуулах ёстой юм. Түгээн дэлгэрүүлэх ёстой юм байна. Ингэж байж энэ салбар чинь өөрөө урт хугацаанд чанартай эрчим хүчийг үйлдвэрлэж иргэдэд хүргэх, бизнесийг дэмжих, эргээд тэр 17 мянган хүний салбарын ажиллаж байгаа хөдөлмөр одоо ажилчдын хөдөлмөр үнэлэгдэх ёстой юм байна. Тэгээ үндсэндээ товчхондоо бол сайдын ажил ердөөсөө энэ. А миний хувьд одоо яг үнэхээр түрүү хэлсэн тэр хүнд байдалд байна, тулгамдсан асуудлууд байна. Гэхдээ энийг бол хоёр ангилаад ажиллаж байна. Нэгдүгээрх нь бол яах аргагүй таны түрүүний хэлдэг тулгамдсан асуудал. Хоёр асуудал байна. Нэг нь үйлчлэлийн асуудал. Яаж яах аргагүй гаднаас импортлоод яах ч аргагүй сох дутаад байгаа чадлын дутагдлыг яах вэ? Энийг яаж богино хугацаанд нөхөх вэ? А бас шаардлагатай засвар үйлчилгээг цагт нь чанартай цаг алдахгүйгээр одоо энэ зуны цагт одоо эхлээд ингээд яаралтай хийж амжих вэ? За, бас шаардлагатай байгаа энэ жил жишээлбэл Сэлэнгийн 70 мегаваттын цахилгаан станц ашиглалтанд орохоор байгаа. За, мөн бүгдээрэнд Хятад ард улсаас өмнө байгаагүй бас нэг 80 орчим мегаваттын цахилгаан эрчим хүч импортлох нөхцөлийг бүрдүүлэх ёстой байгаа. Тэгээ энэ хоёр бол энэ жил орж байгаа гол хоёр их усүр. Энийг цагт нь хугацаа алдахгүйгээр, алдаа гаргахгүйгээр одоо нэмэх ашиглалтанд оруулах асуудал байгаа. А тэрний цаана магадгүй энэ өвжтийг давахын тулд бид нарт бас тодорхой хэмжээний шинэ эх үүсвэр хэрэгтэй. Энэ дээр маш богино хугацаанд одоо 11 сараас өмнө амжуулахаар ямар төсөл ажил байна гэдэг. гэдэг дээр бид нар ажиллаж байна. За, энэ бол богино хугацааны ажил. Тулсан ажил, тулгамдсан ажил. Энийг бол хийнэ. Засгийн газрын түвшинд ярилцаж байгаа. Энийг бол шийднэ. Хамгийн чухал нь цаашдаа энэ асуудал ингээд дараа жил ужиграад байхгүй тулд ер нь урт хугацааны, дунд хугацааны бодлого нь ямар байх гэдэг. Энэ дээр бол нэлээд хэдэн ажил төлөвлөж байна. Олон ажил байгаа юм хэдхэн нэгдүгээртээ би. За, нэгдүгээрт салбараараа улс орноороо эрчим хүчийг яах ёстой гэдгээ нэг чигтээ харах хэрэгтэй. Бодлого стратегийг тодорхойлно. А энд бол тодорхой юмсууд байгаа боловч яг ямар эх үүсвэр байх юм, ямар станц барих юм, тэр нь сэргээгдэх байх юм уу, нүүрснийх байх юм уу, цөмийнх байх юм уу, усных байх юм уу гэдгээ тов тодорхой гаргах хэрэгтэй байна. Тэгж байж бид нар юунд хөрөнгө оруулахаа тодорхой ойлгоно. За, энэ бол нэн тэргүүн хийх ёстой ажил. За, үүний араас үнэ тарифын бодлогын шинэчлэл. Үнэ тарифын бодлогын шинэчлэл гэж ярихаар яг иргэд бол зарим тодорхой магадгүй улс төрийн зорилгоор мушгин гуйлгах тохиолдол байна л да. Үнэ нэмэх гэж байгаа юм байна. Үнэ нэмэх тухай асуудал ердөөсөө биш. Үнийг зохистой түвшинд нь аваачих тухай асуудал юм байна. Үнэ ер нь зүгээр нь тариф, эрчим хүчний үнэ иргэдэд аль балгүй дарамтгүй бизнес эрхлэгчдэд хөрөнгө оруулах байгаа бизнес эрхлэгчдэд гадаад дотоод байна хамаагүй тэд нарт бас таатай, зохистой. А нөгөө талаасаа энэ баялагийг бүтээн байгуулж байгаа өдөр шөнөгүй ажиллаж байгаа тэр бид нар хэлээд 17 мянган эрчим хүчний салбарынханд хөдөлмөрийг нь үнэлэхүйц байх ёстой. Тэгээ энд эдгээрийн балансыг тэнцвэрийг бариад урт хугацаанд төрөөс татаас авдаггүй, гомдол тавьдаггүй, иргэд нь гомдолдоггүй ийм зохистой үнийн түвшинд хүрэх нь үнийн бодлогын тарифын шинэчлэл гэдэг нь энийг хэлж байгаа юм шүү. Түүнээс үнэ тариф хөдлөхтэй биш. Тэр цаана явж байгаа хэн шийдэх юм, хэзээ яаж шийдэх юм, өртөг зардлаа яаж бууруулах юм, энийг ингээд зэрэг тал талаас нь хийнэ гэсэн үг юм байна. За, бас нэг чухал ажил бол тархмал эх үүсвэрийн асуудал. Монгол улс бид нар өөрсдөө энэ том нутагтаа цөөхүүлээ хэрэн тарж амьдардаг. Тарж амьдардаг болвол яг тэрэндээ таарсан тархмал эх үүсвэр байх ёстой. Эх үүсвэр нь ямар байхаас үл хамааран яг хав сэргээгдэх эх үүсвэр давамгай байж болно. Гэхдээ ямар ч гэсэн ингээд суманд багт айл өрхөд алслагдсан баг энд бид нар ямар зарчмаар яаж тархмал эх үүсвэрийг хүргэх юм бэ гэж байгаа нь бол эрчим хүчний салбарын бас нэг бодлогын чухал асуудал байгаа. Энийг бид нар хийнэ. Бас нэг зүйл бол ухаалаг болох. Өнөөдөр технологи хөгжиж байна. Ухаалаг тоолуур тавиад одоо бараг 50 гаруй хувьд нь хүрсэн байгаа. Энийг нэгтгэхэд хүн очиж цахилгаан тоог бичдэг биш. Эндээс нь автоматар бичдэг. Иргэдэд системээр явна. Тий. Тэгээд хянадаг иргэдэд зохих мэдээллийг нь бодитой хүргэдэг. Эрчим хүч гэж юу юм? Яавал хэмнэх юм? Яавал таны төлбөр бага гарах юм гэдэг талаас нь зөвлөдөг, хүргэдэг. Ер нь хэрэглэгчдэд илүү ойрхон байх хэрэгтэй байгаа. Түүнээс нэг эрчим хүч үйлдвэрлээд авбал ав гэсэн байдлаар биш. Тэгэхээр энэ бол бас зарчмын хувьд том өөрчлөлт байх хэрэгтэй. За, мэдээж хэрэг иргэд хүсдэг зайлшгүй их зүйл бол засаглалын чанарын асуудал. Эрчим хүчний салбар бол ер нь зардал дээр тогтдог салбар, ашиг олдог салбар бол биш. Тэгэхээр зардал нь өөрөө бодитой, үр ашигтай байх хэрэгтэй. Тэгээ өнөөдөр бид нар 27 төрийн өмчт компани байна. Бид яг хамгийн бага зардлаар хамгийн үр ашигтайгаар цахилгаан дулааны эрчим хүчийг үйлдвэрлэж чадаж байна уу гэдэг асуултыг тавих ёстой. Энийг бол иргэд шаарддаг, энэ бол яах аргагүй зөв. Тэгээ энэ дээр бол бид нар засаглалын шинэчлэлийн талаар олон ажлыг хийхээр төлөвлөж байна. Тэгэхээр бас яг дараагийн асуулт бол яалтчгүй таны хөндсөн бас реформтой холбоотой нэг үндсэн хүчин зүйл бол тарифын асуудал яригдж байгаа. Тэгэхээр яг энэ тал дээр бас CNBC-ийн зүгээс бид бүхэн бас дэлхийд яг хамгийн өндөр цахилгааны төлбөртэй тарифын хувьд нэлээд өндөр юм судалгааг бас хийж топ 10-ыг тодорхойлж гаргасан байгаа. Тэгэхээр энэ мэдээллийг хүргэхээр студид Оюун ажиллаж байна. Тэгэхээр өдөр тутмын иргэдийн амьдралд санхүүгийн шууд нөлөөллийг үзүүлэгч бас нэгэн одоо чухал хүчин зүйл бол яахын аргагүй цахилгааны төлбөр байдаг. Уг төлбөрөөс хамаараад бид өдөр тутмын цахилгааны хэрэглээгээ зохицуулж байдаг бол иргэдийн төлбөрөөр тус салбар оршин тогтнох эсэх нь шийдэгдэж байдаг зөв тогтолцоотой байдаг юм а. Тэгэхээр иргэдийн цахилгаан хэрэглээний хамгийн өндөр төлбөртэй улс бол одоогоор Бермуд улс байна. Киловатт цаг тутамдаа 1664 төгрөгийг төлдөг энэ улс жагсаалтыг тэргүүлж Ирланд улс харин 1585 төгрөгийн төлбөртэйгээр удаалж байна. Үүний араас Итали улс 1486 төгрөгөөр 3 дугаар байранд орж, Кейманы арлууд 1468 төгрөгөөр 4 дугаар байрт бичигдсэн байна. Харин жагсаалтын 5, 6, 7 дугаар байруудад 1436-аас 1439 төгрөгөөр Бельги, Лихтенштайн, Герман зэрэг улсууд орсон байна. Сонирхуулахад өнөөдрийн байдлаар цахилгааны төлбөр хамгийн бага авдаг цөмийн эрчим хүчийг хөгжүүлсээр байгаа Иран улс нь. Тэг мянганы 3 цент буюу 10 төгрөг орчимд байгаа нь сонирхолтой байна. За, баярлалаа. Тэгэхээр бас яг энэ мэдээлэлээс ингээ харахаар ер нь бол манайх бол одоогийн байдлаар нэг 285-аас 315 төгрөгийн хооронд ерөнхий тариф бас нэг бодогдож байгаа ийм нөхцөл байдалтай явж байгаа. Ер нь тарифын өөрчлөлтийг хамгийн оновчтойгоор ер нь ямар хугацаанд хийх нь зөв юм бол? Нөгөө талаар бас сая сүүлд ерөнхий сайд мэдэгдсэн байсан шүү дээ. Ер нь бол одоо либералчлах цаг нь бас болсон. Гэхдээ бас хэрвээ огцом энийг өөрөө шууд чөлөөлбөл нөгөө талдаа инфляцийг шууд өдөөх бас нэг юм эрсдэл, шок үүсгэх эрсдэл бас байгаа. Тэгэхээр энийг та бас эдийн засгийн хүний үүднээс юу гэж харж байна? За, энэ бол хэцүү асуудал. Монгол улс бол яг дэлхийн бусад улсуудтай харьцуулах юм бол сая үзүүллээ. Хамаагүй бага байгаа. Цахилгаан дулааны үнэ маш бага түвшинд байгаа. Гэхдээ бусад улсад үнэтэй байдаг юм байна гээд энийг өсгөх нь бол бодлого биш юм аа. Монгол улсын нөхцөл байдал юу билээ? Худалдан авах чадвар юу билээ? Эдийн засгийн хөгжлийн аль шатандаа яваа билээ гэдгээсээ хамаараад бид нар бол маш тийм ухаалаг, уян хатан бодлого барих ёстой. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр ямар ч байсан үйлдвэрлэж байгаа өртөгтөө ойртох ёстой. Дөхүүлэх ёстой. Түүнээс ч одоо юу гэдгийг гарч байгаа зардалд одоо тэр олон мянган хүний хөлс хөдөлмөр засвар үйлчилгээ энэ өртөгтөө дөхөхгүй хэтэрхий бага байх юм бол энэ нөгөө засвар үйлчилгээ эрчим хүчний чанарт нь нөлөөлж байгаа. Ийм байгаа учраас л цахилгаан хязгаарлаад байгаа шүү дээ. Ийм байгаа учраас хөрөнгө оруулалт байхгүй. Ийм байгаа учраас бид нар цахилгаан станцаа барьж чадахгүй, шугамаар татаж чадахгүй байгаа. За, тэгэхээр бас нэг хамгийн чухал зүйл нь нөгөө талаас нь би түрүүнд дурдсан. Бид нар яг эрчим хүч цахилгаан дулаанаа хамгийн бага зардлаар үйлдвэрлэж чадж байна гэдэг асуудал. Одоо засаглалын асуудал. Илүү зардал гаргаж байна уу? Бүтээмж хамгийн сайн байж чадж байна уу? За, ухаалаг байх газар одоо технологи хөгжсөн үед байж чадж байна уу? Хэрэггүй газар хүн ажиллуулаад зардал илүү гаргаад байгаа юм биш үү? Шаардлагагүй газар илүү ажил хийгээд байгаа юм биш үү гээд. Ер нь зүгээр ингээд засаглалын тэр чанарыг сайжруулаад зардал бууруулах нь бас нэг үнэхээр хаяж болохгүй нэг чухал ажил юм аа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр үнэ тарифын бодлогын хувьд хоёр зүйл байгаа. Нэгдүгээр өртөгт нь яах аргагүй шударга дөхүүлэх ёстой. Нөгөө талаасаа өртөг зардлыг бууруулах ёстой. Засаглалыг сайжруулах ёстой. Тэгж байж зохистой түвшинд хүрнэ. За, тэгээд бид нарт нэг юм тогтсон ойлголт байгаад байгаа. Үнэ тарифыг өөрчлөхгүй байж байгаад улс төрийн бодлогоо өөрчлөхгүй байж байгаад ужигруулчихдаг. Ужигруулчаад огцом нэмдэг. За, энэ бол байж болшгүй зүйл. Тэгэхээр ерөнхий сайдын зүгээс өөрөө мэдэгдсэн байгаа. Эртэд дулааны цахилгаан станц дөрөвдүгээр станц дээр ажиллаад нэг өгсөн чиг байгаа. Иргэдэд дарамт учрахгүйгээр аажмаар цахилгаан дулааны үнийг зохицуулах ёстой шүү гэдэг. Тэгээ энэ бол яах аргагүй одоо бидний баримталж байгаа бодлого байгаа. Тэгэхээр иргэдэд ямар ч гэсэн дарамт учруулахгүйгээр шийднэ. А гэхдээ огцом нэмдэг биш. Аажмаар тэр инфляц болон өртгийн өсөлт болон иргэдийн орлоготой уялдуулаад ингээд аажим өсгөөд зохистой түвшинд нь авчих. Түрүүн миний хэлдэг иргэдэд дарамтгүй. Яг тэр салбарт ажиллаж байгаа 17 мянган хүний хөдөлмөрийн үнэ цэнийг бас шударгаар үнэлэхүүцээр нөгөө талдаа хөрөнгө оруулагчид гадаад дотоодын хөрөнгө оруулагчдад юм бүтээе гэж байгаа хүмүүст ээлтэй таатай тийм үнэ байх хэрэгтэй. Энэ эдгээрийн тэнцвэрийг олсон үнэ байх хэрэгтэй. Ингэж чадах юм бол эрчим хүчний салбар тун богино хугацаанд саяын тэр дутагдал байна, засвар үйлчилгээ хийж чадахгүй байна. За, ингээд хөгжих, тэгээд эдийн засгийн өсөлтийн суурь болох үндэс нь эндээс бүрдэх юм байна. Тэгэхээр салбарын сайдын хувьд таны зүгээс яг ер нь одоо саяны өнгөрсөн өвлийн тухайд гарсан энэ ноцтой асуудлуудыг ингээ аваад үзэхээр Монгол улс ер нь чадвын талаас хэзээ бүрэн ангижрах боломжтой гэж ер нь тодорхойлж харж байгаа бол ер нь дахиж ийм хязгаарлахгүйгээр бид шийдэх боломж нь хэр ойрхон бэ? За, яг одоо төлөвлөж байгаа бол 2027 оноос нэг 2 3 одоо төслийн одоо эх үүсвэрүүд ашиглалтанд орох юм байна. Тэгээ бөөрөлжүүдийн 2 дугаар ээлж болон Баянгийн цахилгаан станцыг төлөвлөж байгаа шүү. А энэ бол яг богино хугацаанд бид нар ингээд болсон юм шиг болно. Гэхдээ энэ бол асуудал шийдэгдэхгүй. Ер нь ингээд суурилагдсан хүчин чадал төлөвлөж байгаа хэрэглээнээс нь 20 орчим хувиар урд нь явах хэрэгтэй. Урд нь явах хэрэгтэй. Тэгж байж цахилгаан хязгаарлахгүй болно гэхээс биш өнөөдрөө шиг бид нарт 20 орчим хувиар хойно нь яваад байгаа байхгүй. Энэ бол байж болшгүй алдаа. Энэ бол яг сүүлийн 20 30 жил Монгол улсын одоо энэ засгийн газрын гэдэг юм уу тухайн үед эрх барьж байсан хүмүүсийн одоо бид бүгдийн алдаа. Гэхдээ миний үүрэг бол энийг дүгнэхдээ биш. Одоо тэр алдааг яаж хурдан богино хугацаанд засах вэ? Тэгэхээр бид нар зөвхөн одоо явж байгаа ганц хоёр тийм нүүрсний ч юм уу том төслүүдээ хүлээгээд суух биш. Хажуугаар нь тэр эх үүсвэрийн станцуудын холилдсон нь ямар байх юм гэдгийг тодорхой гаргах хэрэгтэй. Тэрэндээ таарсан гадаад дотоодын хөрөнгө оруулагчид ялангуяа хувийн хэвшлийг энэ татан оруулах хэрэгтэй юм аа. Түүнээс бүгдийг төр хийгээд, бүгдийг төр хангаад, цалинг нь хүртэл төр тавьдаг энэ сэтгэхүйнээсээ тогтолцооноосоо бид нар салах ёстой. Гэхдээ энийг аажмаар хийх ёстой. Тэгэхээр ямар ч байсан бол яг бодлого тэр чигтээ энэ чигтээ явна. Тэгэхээр эх үүсвэрийн нэмж барих, бүтээн байгуулах ажил бол хэрэглээнээсээ одоо түрүүн би хэлсэн 20 орчим хувиар урд нь явах ёстой. Энэ чиглээд алсаас нь хөрөнгө оруулалтыг татах, таатай орчныг бүрдүүлэх, за дээр нь хэрэглэгчдэд хэрэглэгч төвтэй системийг бий болгох. За түрүүн ярьсан ухаалгийг бий болгох. За тэгээд энэ салбарын хүний нөөцийн бодлогыг анхаарч байж бид нар энэ салбараа аюулгүй ажиллуулж чадна. Ингэж ийж бид нар урт хугацаанд салбар амжилттай, бүтээмжтэй ажиллах юм байна. Та түрүүн бас дурдлаа, яг ялчгүй чухал нэг асуудал бол хүний нөөцийн бодлогын асуудал байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол таны өгсөн мэдээлэлээс харахад 17 мянга орчим ажиллагсад бас яг энэ салбарт байна гэж. Тэгэхээр энэ яг хангалттай хэмжээнд ер нь инженер техникийн ажилчуд байгаа гэж үзэх үү эсвэл өшөө илүү цаашдаа бас энэ тал дээр авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай зүйлүүд бас юу вэ? За мэдээж хэрэг одоо энэ салбарыг бол энэ хүмүүсийн энэ эрчим хүчний салбарын нүүр хөдөлмөр хүчээр авч явж байгаа. А гэхдээ бас яг одоо юу гэдэг яг эд ажлын туршлагатай бүтээмж хамаг юм бүтээдэг дунд түвшний инженер техникийн ажилтнуудын дутагдал гарах нь мэдэгдэж байгаа. Тийм дутагдал байгаа. Тэгэхээр бид нар яах ёстой вэ гэхээр нэгдүгээрт энийг нөхөхөд одооноос эхлээд тэр одоо техникийн их сургуулийн, Монгол Улсын их сургуулийн бусад мэргэжлийн сургуулиуд дээр анхаарч сурах хэрэгтэй байна. За гадаад дотоодод сурах бодлого явуулмаар байна. За дээр нь шинэ эх үүсвэр, шинэ төрлийн мэргэжлүүд хэрэгтэй болж байна. Одоо жишээл бид нар цөмийн эрчим хүчийг ашиглая гэвэл эсвэл сэргээгдэхийн шинэ технологиуд зөндөө гарч байна. Тэр технологиудыг эзэмшихийн тулд бид нар мэргэжлүүдээ амдаад бүтээх бэлтгэх ёстой юм. Тэр ажил бол одоо орхигдсон байгаа харамсалтай. Тэгэхээр бид нар тэр Монгол улс эрчим хүчний дутагдалд орохгүйн тулд илүү алсыг хараад явахын тулд мэргэжилтнүүдээ өнөөдөр бэлтгэх ёстой. Өнөөдөр залуучуудаа дэмжих ёстой. Тэгэхээр бас бид хоёрын ярилцах цаг дуусахад өгч байгаа учраас төгсгөлд нь товчхон нэг асуулт нь сэргээгдэх эрчим хүчтэй холбогдож байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар өнөөдрийн ДҮТ-ийн мэдээллийг харахад 25 орчим мегаваттыг сэргээгдэх эрчим хүчнээс гаргаж авч байна, үйлдвэрлэж байгаа гэсэн ийм нөхцөл байдал байгаа. Ер нь төрөөс цаашид барих яг сэргээгдэх эрчим хүчний бодлого нь юу? За сэргээгдэх эрчим хүчийг суурилагдсан хүчин чадлын 30% түргэнэ гээд бодлого заасан байгаа. 20 50 бодлогод. А гэхдээ хэрэглээ таны хэлж байгаагаар яг бодиттой хэрэглээ нь бага байгаа. А өнөөдрийн байдлаар 17.7% нь сэргээгдэхийн эх үүсвэр байгаа Монгол улсад. А энийг бол бид нар бодлогоор зохистой дэмжих хэрэгтэй байгаа. Туйлшрахгүйгээр. Тэгэхээр сэргээгдэхийг дэмжинэ гэж байгаа нь том том гэрээг одоо ямар нэгэн байдлаар өндөр үнэтэй хийх биш. Одоо худалдаа авах гэрээ хийх биш. Харин зөвхөн түрүүний хэлдэг тархмал эх үүсвэр байдлаар яаж дэмжих вэ? Тархмал гэж байгаа нь юу гэж байгаа? Аймгийг хэлээд байгаа юм уу, сумыг хэлээд байгаа юм уу, айлыг хэлээд байгаа юм уу? Энэ дээр бид нар бодлогын бас цэгцлэх хэрэгтэй байгаа. Тэгээ одоо явж байгаа тэр 20 кВ хүртэлх чадaltaй нарны панел тавиад ч юм уу иргэд өөрсдөө бариад сүлжээ нийлүүлэх тухай шинэ зарчим журам үйлчилж байгаа. Энэ бол ажиллаж байгаа. Гэхдээ энийг тодотгоод илүү үр дүнтэй болгох талаас нь бид нар ажиллаж байгаа. Бодлогын тодорхой болгох, журмыг илүү цэгцтэй болгох. Тэгээ яг тэр бодиттой тодорхой байгаад иргэд тэрэндээ элдэв янзын тусгай зөвшөөрөл юу одоо саадгүйгээр хүн сурталгүйгээр тэрийг хийдэг. А гэхдээ тэр үнэ тариф нь ямар байх юм? Яаж дараа нь системд нөлөөлөх юм? Энийг яаж бид нар дэд бүтцээр нь ч юм уу дэмжих юм гэдгийг бас тодорхойлох хэрэгтэй байгаа. Ямар ч байсан Монгол улсын эрчим хүчний ирээдүй улс сэргээгдэх мөн. За маш их баярлалаа ярилцлага хүлээн авч бас хүрэлцэн ирсэн явдал талархал илэрхийлье. Бид эрчим хүчний салбарын асуудлын талаар эрчим хүчний сайд Найдлаатай ярилцлаа..